Сайн байцгаана үзэгчдээ. Бидний бэлтгэн явуулдаг компьютер хичээлээ маань ээлж дугаар эхэлж байна. За энэ удаагийн хичээлээс эхлээд бид нэр веб хуудсыг хэрхэн бүтээдэг тухай авч үзэх болно. За веб хуудсыг бүтээдэг маш олон технологи байдаг. За хамгийн энгийн веб хуудас нь бол ерөөсөө зөвхөн одоо текст болон зургийг агуулсан ийм одоо статик гэж нэрлэгдэх ийм хуудас байдаг. За тэгвэл түүнээс цаашлах юм бол яхав одоо маш гоё өнгө бодогтой, хөдөлгөөнтэй тийм анимашнтай, дуу хоорт агуулсан ийм одоо гоё веб хуудас төрөлцөндөө байдаг шүү дээ. За түүнээс гадна сүүлийн үед болохоор веб аппликейшн гэж нэрлэгдэх ийм одоо хуудасууд нэлээд өргөн хэрэглэгдэх болсон байгаа. За энэ бол тодорхой бизнесийн зорилготойгоор тийм ээ. Мэдээлэл цуглуулдаг, эсвэл хүмүүс төр мэдээлэл өгдөг ийм одоо програмууд байх юм. За түншлэн бас өдөр тутам одоо цаг тутам мэдээлэл шинжилж яадаг ийм динамик одоо агуулга бүхий веб хуудасууд өргөн хэрэглэгдэх болсон. За бид нар энэ удаагийн хичээлээр Macromedia Dreamweaver 8.0 гэдэг програмыг заана. За энэ Macromedia Dreamweaver 8.0 нь болохоор статик болон одоо динамик пэйжүүдийг аль аль нь хийх болцоотой ийм програм байдаг. За бид нар бол эхлээд статик пэйж хийж сурах хэрэгтэй. За Macromedia Dreamweaver-ийг таны компьютерт суулгацсан байх юм бол бидний дэлгэсэн дээр ийм одоо ногоон өнгийн айкон харагдах хэрэгтэй. За энэ ногоон өнгийн айкон байгаа тохиолдолд бид нар Macromedia Dreamweaver суулгасан байна гэж үзнэ. За мөн яг бид нар түүнийг одоо юунаас тийм ээ Start-аас нээж болдог all programs гэдэг рүү орж агаад эндээс Macromedia-гийн одоо бүлгийг олоод түүнээсээ бид нар Macromedia Dreamweaver гэдгийг олох хэрэгтэй. За Dreamweaver 8 гэж тийм ээ. За энийг одоо сонгоод таснаа бид нар энэ програмыг эхлүүлнэ гэсэн үг. За програм нь эхлэж гарчингуудлаа өөрөө дэлгэсэндээ энэ welcome гэсэн юм screen одоо дэлгэс харуулж ирдэг. За welcome screen маань болохоор өөрөө 3 одоо юм хэсэг багантай байж байна. За энэ 3 хэсэг багны зүүн гаралд байгаа нь болохоор энэ яах вэ? Урд нь хэрвээ ашиглаж ирсэн бол энэ одоо програм ашиглаж ирсэн бол урд нь нээж ажиллаж ирсэн баримтуудын чиглэл байх хэрэгтэй. За энэ баримт гэдэг нь болохоор веб хуудас гэсэн үг. За хэрвээ хүн тэр баримтын чиглэлээс авахгүйгээр өөрөө шууд нээх юм бол энэ open гэсэн линкэнд байх хэрэгтэй. За одоо энэ бол бидний хувьд л ямар нэгэн баримт урд нь ашиглаж байгаа учраас угаасаа энд хоосон байж байна. Харин бид нэр open гэсэн линкийг дарснаар энд байгаа компьютерийнхаа өөрийнхөө компьютерийн одоо дотор байгаа альч одоо хавцрыг бид браузер хийж авах болцоотой болж байна гэсэн үг. За ингээд бид нар яг браузер хийж ирснээр урд нь бич хадгалж ирсэн одоо HTML веб хуудсыг бид нээх болцоотой болж байгаа. За дараачийн голын баг нь байж гин тийм ээ. За голын баг нь болохоор яг ер нь бол Dreamweaver дээр маш олон технологиор одоо веб хуудсыг бүтээж болдог. За тэдгээрийн одоо технологитой холбоотой веб хуудсыг үүсгэх одоо шинэ веб хуудсыг үүсгэх ийм одоо жагсаалт байна гэсэн. За хамгийн дээдлэх нь л одоо HTML буюу static одоо хуудсыг тийм ээ static веб хуудсыг үүсгэж зориулсан ийм одоо юу гэж байна технологи байж байна. За түүнээс доошлон Cold Fusion, PHP тийм ээ. За гэгчлэн Java, ASP.NET гэх юм үү ингээд ийм технологиудын одоо веб хуудсыг үүсгэх болцоотой байна гэсэн. За бид нар бол эндээс HTML-ийг ашиглан цаашдаа бол за тэгээд доотлолт болохоор Dreamweaver дээр сайт үүсгэх юм болцоотой байна. За веб сайт гэдэг нь болохоор нэлээд хэдэн тийм ээ одоо хуудсуудыг хооронд нь тодорхой одоо зорилготой бүлэг болгоод тэгээд тэрийг яах бид нар тэр сервер компьютер дээр ингээд апплод хийж тавьснаар нэг сайт бол бүрдүүлдэг шүү дээ. За тэр сайтууд нь хоорондоо сайтын одоо дотор орж байгаа веб хуудсууд нь хоорондоо бол одоо гипер холбоотой байдаг гэсэн үг. За 3 дахь баг нь болохоор бэлэн загварыг сонгож загварын дагуу одоо баримтаа өсгөх ийм одоо болцоог хангадаг хэсэг байж байна. За энэ дээр бидний каскад шийт стайл гэдэг нэрлэгддэг тийм ээ. За энэ бол веб хуудсны өөрийнх нь харагдах байдал, дизайныг нь өөрчилж өгдөг ийм одоо бас скрипт код байдаг. За гэгчлэнгээр энэ одоо бэлэн ийм темплейт загваруудыг ашиглах болцоог одоо хангаж өгдөг юм аа. За бидний хувьд бол зүгээр HTML гэдгийг сонгож аваад эрдийн одоо HTML баримтыг нээн. Та одоо компьютерийнхаа юун дээр одоо өөрийнхөө Dreamweaver-ыг нээгээд үзэхэд яг ийм байдалтай харагдчиход нь арай өөрч байдалтай харагдчихна тийм ээ. За магадгүй зарим тохиолдолд одоо ингээд бидний баруун гаралт болохоор ийм бүлэг одоо самбар нэгж болох юм. Бүлэг самбартай байж болно. За мөн доотлолт нь одоо энэ property гэдэг нэрлэгдэх бас юм панел одоо харагдаж болно. За ерөнхийдөө бол ийм байдалтайгаар бидний одоо Dreamweaver-ийн санх маань харагдаж болно. За Macromedia Dreamweaver-ийг таны компьютерт суулгацсан байх юм бол бидний дэлгэсэн дээр ийм одоо ногоон өнгийн айкон харагдах ёстой. За энэ ногоон өнгийн айкон байгаа тохиолдолд бид нар Macromedia Dreamweaver суулгацсан байна гэж үзнэ. За мөн яг бид нар түүнийг Start-аас нээж болдог all programs гэдэг рүү орж агаад эндээс Macromedia-гийн одоо бүлгийг олоод түүнээсээ бид нар Macromedia Dreamweaver гэдгийг олох хэрэгтэй. За Dreamweaver 8 гэж тийм ээ. За энийг одоо сонгоод таснаа бид нар энэ програмыг эхлүүлнэ гэсэн үг. За програм нь эхлэж гарчингуудлаа
Өөрөө тэгсэндээ энэ welcome гэсэн юм screen одоо дэлгэц харуулж ирдэг. За welcome screen маань болохоор өөрөө 3 одоо юм хэсэг багантай байж байна. За энэ 3 хэсэг багны зүүн гаралт байгаа нь болохоор энэ яхаа. Урд нь хэрвээ ашиглаж ирсэн бол энэ одоо програм ашиглаж ирсэн бол урд нь нээж ажиллаж ирсэн баримтуудын жагсаал байх хэрэгтэй. За энэ баримт гэдэг нь болохоор веб хуудас гэсэн үг. За хэрвээ хүн тэр баримтын жагсаалаас авахгүйгээр өөрөө шууд нээх юм бол энэ open гэсэн линкэнд авах хэрэгтэй. За одоо энд бол бидний хувьд л ямар нэгэн баримт урд нь ашиглаж байгаа учраас угаасаа энд хоосон байж байна. Харин бид нэр open гэсэн линкийг дарснаар энд байгаа компьютерийнхаа өөрийнхөө компьютерийн одоо дотор байгаа альч одоо хавцрыг бид нэ браузер хийж авах болцоотой болж байна гэсэн үг. За ингээд бид нар яг браузер хийж авснаар урд нь бич хадгалж ирсэн одоо HTML веб хуудсыг бид нээх болцоотой болж байгаа. За дараачийн голын юм баг нь байж юм тийм ээ. За голын баг нь болохоор яг ер нь бол Dreamweaver дээр маш олон технологиор одоо веб хуудсыг бүтээж болдог. За тэдгэрийн одоо технологитой холбоотой веб хуудсыг үүсгэх одоо шинэ веб хуудсыг үүсгэх ийм одоо жагсаалт байна гэсэн. За хамгийн дээд нь л одоо HTML буюу static одоо хуудсыг тийм ээ static веб хуудсыг үүсгэж зориулсан ийм одоо юу гэж байна технологи байж байна. За түүнээс доошлон Cold Fusion, PHP тийм ээ. За гэгчлэн Java, ASP.NET гэх юм уу ингээд ийм технологиудын одоо веб хуудсыг үүсгэх болцоотой байна гэсэн. За бид нар бол эндээс HTML-ийг ашиглан цаашдаа бол за тэгээд доотлолт болохоор Dreamweaver дээр сайт үүсгэх юм болцоотой байна. За веб сайт гэдэг нь болохоор нэлээд хэдэн тийм ээ одоо хуудсуудыг хооронд нь тодорхой одоо зорилготой бүлэг болгоод тэгээд тэрийг яах бид нар тэр сервер компьютер дээр ингээд апплод хийж тавьснаар нэг сайт бүрдүүлдэг шүү дээ. За тэр сайтууд нь хоорондоо сайтын одоо дотор орж байгаа веб хуудсууд нь хоорондоо бол одоо гипер холбоотой байдаг гэсэн үг. За 3 дахь баг нь болохоор бэлэн загварыг сонгож загварын дагуу одоо баримтаа өсөх ийм одоо болцоог хангадаг хэсэг байж байна. За энэ дээр бидний каскад шийт стайл гэдэг нэрлэгддэг тийм ээ. За энэ бол веб хуудсны өөрийнх нь харагдах байдал, дизайныг нь өөрчилж өгдөг ийм одоо бас скрипт код байдаг. За гэгчлэнгээр энэ одоо бэлэн ийм темплейт загваруудыг ашиглах болцоог одоо хангаж өгдөг юм аа. За бидний хувьд бол зүгээр HTML гэдгийг сонгож аваад эрдийн одоо HTML баримтыг нээн. Та одоо компьютерийнхаа юун дээр одоо өөрийнхөө Dreamweaver-ыг нээгээд үзэхэд яг ийм байдалтай харагдаж байна, арай өөрч байдалтай харагдаж байна тийм ээ. За магадгүй зарим тохиолдолд ингээд бидний баруун гарталт болохоор ийм бүлэг одоо самбар нэгж болох юм. Бүлэг самбартай байж болно. За мөн доотлолт нь одоо энэ property гэдэг нэлэгдэх бас юм панел одоо харагдаж болно. За ерөнхийдөө бол ийм байдалтайгаар бидний одоо Dreamweaver-ийн цанх маань харагдаж болно. За Dreamweaver-ийн цанхын өөрийнх нь дээдлэлт болохоор мэдээж одоо тухайн үед ажиллаж байгаа баримтынх нь одоо гарч харагдах хэвээр. За тэр баримтыг бид хадгалаагүй бол энэ тэр нь болохоор untitled гэсэн юм нэртэй байдаг. За untitled гэдэг нь болохоор хамгийн ихний баримт гэсэн үг. Тэгээд яг нэр өгсөн бол тэр нэр нь харагдана гэсэн үг. За түүний доотлолт нь болохоор command-ын цэснүүд нь байрлаж байна. За command-ын цэснүүд энд харагдаж байна тийм ээ. За энэ command-ын цэснүүд нь болохоор Dreamweaver-ийн дээр байгаа бүх command-уудыг тийм ээ одоо дэлгэж үзүүлэх юм болцоотой. Өөрөөр хэлбэл бидний энэ command-уудыг ашиглан тодорхой одоо зорилготой үүдэлийг хийнэ гэсэн үг. За command-ын цэсний доотлолт болохоор insert bar гэдэг нэрлэгддэг юм хэсэг байгаа. За insert bar гэдэг нь болохоор HTML хэдний төрөл бүрийн тэгүүдийг шууд одоо бэлэн оруулж ирэхэд зориулагдсан ийм хэрэгслүүдийг агуулсан байгаа. За энэ insert bar-ны дээр байгаа агуулгыг бид энд хамгийн зүүн талд байгаа энэ гурван сумдад дараад энэ нэрсийн сонгож одоо бид өөрчилж байна. Өөрөөр хэлбэл энэ бол яг бас дотроо insert bar-ны тодорхой бүлгэлсэн байдалтайгаар одоо өөрийнхөө тэгүүдийг агуулсан байгаа. За хамгийн эхэлж байсан тэр common гэдэг нь болохоор ихэвчлэн хэрэглэгддэг юм ээ. Одоо байнга хэрэглэгддэг ийм одоо HTML-ийн тэгүүдийг өөртөө агуулсан байсан. За одоо энд бол харин forms буюу одоо веб форм үүсгэхэд зориулагдсан тийм ээ. Одоо хэрэглэгчийн мэдээллийг одоо авахд зориулагдсан ийм веб форм үүсгэхэд зориулагдсан тэгүүдийг шууд одоо оруулж ирэхэд зориулагдсан хэрэгслүүдийг агуулсан байна гэсэн үг. За баримтын үндсэн одоо энэ цанхны үндсэн хэсэг нь бол ерөөсөө баримтын цанхад эзэлдэг. За одоо энэ гол харагдж байгаа цагаан эсвэл яг үндсэндээ бол баримтын цанхын байгаа. За баримтын цанх бол өөрөө нэг одоо энэ Dreamweaver-ийн одоо цанхантай бид нэлээд хэдэн баримтыг зэрэг нээж болдог учраас баримтын цанх бол өөрийнхөө дэдэлтэй юм толгойн гарчигтай байгаа. За одоо нэр өгөө учраас untitled нэг гэсэн гарчигтай байж байна. За түүний доотлолт нь болохоор тухайн баримтыг бол бид нэр 3 янзаар харж болох юм харах горим байгаа. За яг одоо бол энэ дизайн горимд харагдаж байна. Дизайн горим гэдэг нь болохоор ерөөсөө та өөрөө веб хуудсыг хийхдээ ердийн одоо хэвлэлийн програм дээр ажиллаж байгаатай адилхан текстээ бичээд одоо зураг тийм ээ хүснэгтэй байрлуулад одоо хийж болох тэр горимыг хэлж байгаа гэсэн. Шууд одоо энднийх мэдээлэл өөрөө оруулаад шивээ хийгээ явчихна. Тэгэхээр цааталтаа HTML код нөр үүсдэг ийм одоо горимг болохоор дизайн горимг нэлж байгаа.
За энэ хамгийн зүүн захад байрлаж байгаа кодын горим байж байна. Код гэсэн горим байна тийм ээ. За энэ горимлоо оронгууд чинь дэлгэсэн дээр яг энэ текст эдитер байдалтайгаар цанх нэгж байгаа. За урдтаа мөрөөдөн дугаарлагдсан. Энэ цэнхэр дээр бол мөрөөдөн дугаарлагдсан. За тэгээ энэ бол яг бидний одоо хийж байгаа веб хуудасны цаана үүсэж байгаа код нь өөрөө харагдаж байгаа гэсэн үг л дээ тий. За хүн бол өөрөө бас шууд цэвэр кодн дээр нь өөрөө ингээд бичээд одоо веб хуудасыг өөрөө үүсгэж болдог гэсэн үг. Тэгэхээр веб хуудасыг хийж байгаа бидний энэ HTML кодыг болтой бид нэр тег гэж нэрлэдэг. Тег. За энэ тегүүд нь бол тодорхой одоо яхаа бидний бичсэн текст зургуудыг одоо янз бүрийн форматтаар тий янз бүрийн хэлбэр төрстэйгээр одоо харуулах зорилготой. Ер нь яг гол нь одоо браузерын програм дээр формат харуулах юм зорилгоор хэрэглэдэг зүйл л дээ. За энэ кодын горимд болохоор бидний зүүн талд нь бол энэ кодын горимд ажиллах зорилгосон бас юм хэрэгслүүд нэмэгддэг. За энд л тийм ээ тэр бүх тегүүдийг бүгдийг тэгж харуулах, эвхэж харуулах ч гэдэм үү те ийм тодорхой зорилготой ийм одоо юмуд байдаг гэсэн. За голд нь бол сая бол яхаа сплит буюу кодын горим, дизайн горим зэрэг харуулдаг юм горим байсан. Тэгэхээр яхаа нэг дэлгэсэн дээрээ одоо хоёр горим хоёулын зэрэг харах болцоор хангадаг юм аа. За дараад нь болохоор бидний баруун гаралт байгаа панел гэж юм тийм ээ. За энэ панел нь бол өөрийг нь бол ивэж болж байгаа шүү дээ. За энэ үндсэн одоо баримтын цанх панел хэрэг дунд бол энэ босоо зураасан дээр энэ саард нэг хар өнгийн 300 тэмдэг байгаад байна. За тэр 300 тэмдгийн дарангуул панел маань өөрөө баруун гаралтлууд ивэгдэж байгаа. За буцаага бид нар гаргаж иж болно тийм ээ. За энэ болохоор ерөнхийдөө тодорхой тооны одоо яг юм панелуудыг бүлгэлцсэн юм бүлэг одоо байгаад байгаа. Тэгэхээр энийг хаа групп панел гэж нэрлэдэг. За групп панел дээр аль нэг одоо панелыг сонгож авангуут нь дотор бол яхаа бас юм табтай байж байна. За одоо бид энэ files гэсэн юм панел сонгосон байгаа. Тэр маань өөр дотор яхаа бас юм 3 одоо табтай байж штэ. Site assets гэдэг юм тий. Ийм одоо 3 табад байж байна. За ийм байдалтайгаар энэ панел маань харагдж байдаг. За энэ панелийн нэрний урталт байж байгаа энэ 300 тэмдэг бас их учиртай тийм ээ. 300 тэмдэг доошоо заасан байх юм бол тэр бол панел доошоо дэлгэж харагдж байгаа. Харин хажуучаа заасан бол энэ бол панел маань эвхэгдэж байгаа гэсэн. За ийм байдлаар бид энэ панелуудыг бүгдийг нэг хүртлэн дэлгэж үзэж болно. За одоо би бол хоёр дахь панелыг нээж ин дороосоо тэгэхээр файл гэсэн панел маань хамгийн доотлолд орсон байж гэсэн үг тийм ээ. За би нэгэн зэрэг хэд хэдэн панелыг бас ингэ зэрэг нээж бод тэгвэл тэр маань ингээ дээр дээрээ зэрэгцсэн байдалтайгаар харагдах хэвээр. За энэ байдлаар бидний панелуудыг бол ашиглана. За панел бол явандаа бидэрт бол хэрэг болох ийм зүйл байгаа даа. За Dreamweaver-ийн цанхын өөрийнх нь дээдлэлт болохоор мэдээж одоо тухайн үед ажиллаж байгаа баримтынх нь одоо гарч харагдах хэвээр. За тэр баримтыг бид хадгалаагүй бол энэ тэр нь болохоор untitled гэсэн юм нэртэй байдаг. За untitled гэдэг нь болохоор хамгийн ихний баримт гэсэн үг. Тэгээд яхаа нэр өгсөн бол тэр нэр нь харагдана гэсэн үг. За түүний доотлолт нь болохоор command-ын цэснүүд нь байрлаж байна. За command-ын цэснүүд энд харагдаж байна тийм ээ. За энэ command-ын цэснүүд нь болохоор Dreamweaver-ийн дээр байгаа бүх command-уудыг тийм ээ одоо дэлгэж үзүүлэх юм болзоо. Өөрөөр хэлбэл бид энэ command-уудыг ашиглан тодорхой одоо зорилготой үүдэлийг хийнэ гэсэн үг. За command-ын цэсний доотлолт болохоор insert bar гэдэг ийм хэсэг байгаа. За insert bar гэдэг нь болохоор HTML хэдний төрөл бүрийн тегүүдийг шууд одоо бэлэн оруулж ирэхэд зориулагдсан ийм хэрэгслүүдийг агуулсан байгаа. За энэ insert bar-ны дээр байгаа агуулгыг бид энд хамгийн зүүн талд байгаа энэ 300 сумдад дараад энэ нэрсийн сонгож одоо бид өөрчилж байна. Өөрөөр хэлбэл энэ бол бас дотроо insert bar-ын тодорхой бүлгэлсэн байдалтайгаар одоо өөрийнхөө тегүүдийг агуулсан байгаа. За хамгийн эхэлж байсан тэр common гэдэг нь болохоор ихэвчлэн хэрэглэгддэг юм ээ. Одоо байнга хэрэглэгддэг ийм одоо HTML-ийн тегүүдийг өөртөө агуулсан байсан. За одоо энд бол харин forms буюу одоо веб форм үсгэд зориулагдсан тийм ээ. Одоо хэрэглэгчийн мэдээллийг одоо авах зориулагдсан ийм веб форм үсгэд зориулагдсан тегүүдийг шууд одоо оруулж ихэд зориулагдсан хэрэгслүүдийг агуулсан байна гэсэн үг. За баримтын үндсэн одоо энэ цанхны үндсэн хэсэг нь бол ерөөсөө баримтын цанхыг эзэлдэг. За одоо энэ гол харагдж байгаа цагаан эсвэл яг үндсэндээ бол баримтын цанхын байгаа даа. За баримтын цанх бол өөрөө нэг одоо энэ Dreamweaver-ийн одоо цанхантай бид нэлээд хэдэн баримтыг зэрэг нээж болдог учраас баримтын цанх бол өөрийнхөө дэдэлт юм толгойн гарчигтай байгаа даа. За одоо нэр өгөө учраас untitled нэг гэсэн гарчигтай байж байна. За түүний доотлолт нь болохоор тухайн баримтыг бол бид нэр 3 янзаар харж болох юм харах горим байгаа даа. За яг одоо бол энэ дизайн горимд харагдаж байна. Дизайн горим гэдэг нь болохоор ерөөсөө та өөрөө веб хуудсыг хийхдээ ердийн одоо хэвлэлийн програм дээр ажиллаж байгаатай адилхан текстээ бичээд одоо зураг тийм ээ хүснэгтэй байрлуулад одоо хийж болох тэр горимыг хэлж байгаа гэсэн. Шууд одоо энднийх мэдээлэл өөрөө оруулаад шивээ хийгээ явчихна. Тэгэхээр цааталтаа HTML код нөр үүсдэг ийм одоо горимг болохоор дизайн горим гэж нэрлэж байгаа. За энэ хамгийн зүүн захад байрлаж байгаа
кодын горим байж гин. Код гэсэн горим байна тийм ээ. За энэ горимлоо оронгууд чинь дэлгэсэн дээр яг энэ текст эдитер байдалтайгаар цанх нэгж байгаа. За урдтаа мөрөөдөн дугаарлагдсан. Энэ цэнхэр дээр бол мөрөөдөн дугаарлагдсан. За тэгээ энэ бол яг бидний одоо хийж байгаа веб хуудасны цаана үүсэж байгаа код нь өөрөө харагдаж байгаа гэсэн үг л дээ тий. За хүн бол өөрөө бас шууд цэвэр кодн дээр нь өөрөө ингээд бичээд одоо веб хуудасыг өөрөө үүсгэж болдог гэсэн үг. Тэгэхээр веб хуудасыг хийж байгаа бидний энэ HTML кодыг болтой бид нэр тег гэж нэрлэдэг. Тег. За энэ тегүүд нь бол тодорхой одоо яхаа бидний бичсэн текст зургуудыг одоо янз бүрийн форматтаар тий янз бүрийн хэлбэр төрстэйгээр одоо харуулах зорилготой. Ер нь яг гол нь одоо браузерын програмд формат харуулах юм зорилгоор хэрэглэдэг зүйл дээ. За энэ кодын горимд болохоор бидний зүүн талд нь бол энэ кодын горимд ажиллах зорилгосон бас юм хэрэгслүүд нэмэгддэг. За энд л тийм ээ тэр бүх тегүүдийг бүгдийг тэгж харуулах, эвхэж харуулах ч гэдэм үү те ийм тодорхой зорилготой ийм одоо юмуд байдаг гэсэн. За голд нь бол сая бол яхаа сплит буюу кодын горим, дизайн горим зэрэг харуулдаг юм горим байсан. Тэгэхээр яхаа нэг дэлгэсэн дээрээ одоо хоёр горим хоёулын зэрэг харах болцоор хангадаг юм аа. За дараад нь болохоор бидний энэ баруун гаралт байгаа панел гэж тийм ээ. За энэ панел нь бол өөрийг нь бол ивэж болж байгаа шүү дээ. За энэ үндсэн одоо баримтын цанх панел хэрэг донд энэ босоо зураасан дээр энэ саард нэг хар өнгийн 300 тэмдэг байгаад байна. За тэр 300 тэмдгийн дарангуул панел маань өөрөө баруун гаралт руу ивэгдэж байгаа. За буцаага бид нар гаргаж иж болно тийм ээ. За энэ болохоор ерөнхийдөө тодорхой тооны одоо яг юм панелуудыг бүлгэлцсэн юм бүлэг одоо байгаад байгаа. Тэгэхээр энийг хаа групп панел гэж нэрлэдэг. За групп панел дээр аль нэг одоо панелыг сонгож авангуут нь дотор бол яхаа бас юм табтай байж байна. За одоо бид энэ files гэсэн юм панел сонгосон байгаа. Тэр маань өөр дотор яхаа бас юм 3 одоо табтай байж штэ. Site assets гэдэг юм тий. Ийм одоо 3 табад байж байна. За ийм байдалтайгаар энэ панел маань харагдж байдаг. За энэ панелийн нэрний урд талд байж байгаа энэ 300 тэмдэг бас их учиртай тийм ээ. 300 тэмдэг доошоо заасан байх юм бол тэр бол панел доошоо дэлгэж харагдж байгаа. Харин хажуучаа заасан бол энэ бол панел маань өвөгдөж байгаа гэсэн. За ийм байдлаар бид энэ панелуудыг бүгдийг нэг бүртлэн дэлгэж үзэж болно. За одоо би бол хоёр дахь панелыг нээж ин дороосоо тэгэхээр файл гэсэн панел маань хамгийн доотлолд орсон байж гэсэн үг тийм ээ. За би нэгэн зэрэг хэд хэдэн панелыг бас ингэ зэрэг нээж бод. Тэгвэл тэр маань ингээ дээр дээрээ зэрэгцсэн байдалтайгаар харагдах хэвээр. За энэ байдлаар бидний панелуудыг бол ашиглана. За панел бол явандаа бидэрт бол хэрэг болох юм зүйл байгаа. За дараачих нь болохоор бидний энэ үндсэн одоо баримтын цонхны маань доотлолт болохоор property гэсэн нэртэй юм одоо панел байгаа. Property. Ерөөсөө веб дээр хэрэглэж байгаа текст тийм ээ. Бидний тавьж байгаа текст, зураг, тэр дуу, клип ч гэдэг юм аа. Энэ бүх мэдээлүүд маань бүгдээрээ өөрөө бий даасан объект гэж нэрлэгддэг. За хүснэгч гэдэг юм те энэ бүхэн бол өөрийн бий даасан объект гэж нэрлэгддэг л дээ. Тэгвэл объект болгон өөрийн гэсэн тодорхой одоо шин чанартай. Хоёр адилхан одоо объект байсан ч тийм ээ. Хоёр адилхан зураг байсан ч гэсэн тэр хоёрт хоёр одоо шин чанарыг оноож болдог. Тэгвэл тэр объект болгоны шин чанарыг бол энэ property гэдэг энэ цонхон дээр тохируулж өгдөг юм байна. За яг одоо бол энэ тексттэй холбоотой property харагдаж байна. Угаасаа веб хуудас маань ихэнхдээ бол текстийн хэлбэртэй текстийн одоо мэдээллийг агуулдаг учраас тийм ээ. Default байдлаар өөрөө текст хэлбэрийг харуулсан байна гэсэн. За энэ property-г мөн бид нар жижигрүүлж болдог тийм ээ. Үндсэн цонх одоо үндсэн баримтын цонх property хоёрын дунд юм хэвтэй саарл мөр байгаа. За тэрэн дээр бол жижиг цагаан дундаа жижиг цагаан хэсэгтээ дээшээ засан 300 сан байсан. Доошоо засан 300 сан байсан тийм ээ. За тэрийг дарснаа бид доош нь эвхэж болж байна. Буцаагаад гаргаж иж болж байна тийм ээ. За мөн property гэдэг үгнийх нь өөрийнх нь одоо зүүн талд бол доошоо засан юм 300 хар тэмдэг байна. За тэрийг бид нэр хэвтэй байдалтай болгосноор property-г өөрийг нь дотор талд нь бас эвхэж байна л да. За энэ бол property гэсэн мөр маань харагдж байгаа боловч одоо бүх утгаал харуулдаг байна гэсэн тийм ээ. Ийм байдалтайгаар эвхэгдэж байгаа. За ингээ бид нар хэрвээ яг дизайны горимдоо их хэмжээний юм хийх шаардлагатай байгаад одоо цонхоо бүтэн ашиглая гэх юм бол бид нар энэ property цонх болон одоо хажуудалд байгаа панелын цонхууд бол эвчж болно гэсэн үг. За property цонхны дээдлэлт нь бол тэр status мөр гэдэг нэрлэгддэг ийм мөр байгаа. За ихэнх хэрэглээний програмуудаар status мөр бай төлөв байдлын мөр нь тухайн програмынхаа цонхны хамгийн доотлолд нь байрлаж байдаг. За тэгвэл энэ Dreamweaver дээр нэг онцлог байна гэсэн үг л дээ тий. Dreamweaver-ийн одоо status цонх нь бол тэр property цонхныхаа дээдлэл байрлаж байгаа. За одоо энд бол харагдаж байна тийм ээ. Бидний бол хамгийн түрүүнд ихлэ body гэсэн нэртэй body гэсэн бичиг одоо зүүн гарталд нь харагдаж штэ. Тэгэхээр их багын тэмдэг гэж нэрлэгддэг юм гурвалжин одоо өнцөгтэй хаалтны хооронд бичигдсэн одоо үгийг бол бид нэр бол HTML хэлэн дээр tag гэж нэрлэдэг байгаа. HTML-ийн tag. За тэгвэл энд бол body гэсэн нэртэй tag бол бидний дэлгэсэн дээр
харагдаж байна гэсэн үг. За энэ техникийн хажуудалд нь бол бид нар бусад одоо үндсэн баримттай ажиллах зөвлөгдсөн хэрэгслүүд бол харагдаж байна. За жишээлх юм бол яг сонголтын хэрэгсэл байж байна. Одоо сум байж байна. Холооны сум гэсэн үг. Сонголтын хэрэгсэл. Замынхаа хайнд түүл байна. Энэ нь бол би том хэмжээний мэдээлэл ингээ барьж байгаа цонхон дээр дээш нь доош нь шилжүүлж хөдлөн гэсэн үг. За магнифайр би яг томруулдаг шил байна гэсэн үг тийм ээ. За гэгслэнгээр яг ийм хэрэгслүүдийг бид нэ ашигладаг юм аа. За ингээд энэ удаагийн хичээл маань өндөрлж байна. Тэгэхээр бидний энэ удаагийн хичээлээр веб хуудсыг хийхэд хэрэглэдэг Macromedia Dreamweaver гэдэг програмтай бол танилцлаа. За тэгээд цаашдаа хичээлээр энэ програмыг үргэлжлүүлэн судлах болно. За дараагийн хичээлээр дахин уулзлаа баяртай.